Сэн. Аа, би хооч эхлэе дүүлсэн байгаа. За, сайн мэцэн хүмүүс үзэгчтэйгээд Мэглнер гэдэрл хэлэхээр өнөөдрийн бичлэг хэдүүлээ юу хийх гэж байна вэ гэхээр өнөөдрийн бичлэг хэдүүлээ ээлжит нэгэн тоглоомо тоглох болно. Энэ тоглоом нь юу вэ гэхээр Drova Stickman Epic 2 гэсэн нэртэй. Үнэхээр гоё тоглоом байна. Тэгэхээр би энийг болохоор утсан дээр утсаар бичлэг хийдэг байхдаа ер нь бол айгу тоглох хүсдэг байсан л да. Тэг бичлэг хийх хүсдэг байсан. Тэгээд чаддгүй байсан. Тэгээд өнөөдөр одоо яг Drova Stickman-ыг өнөөдөр хэдүүллээ. Тоглох гэж байна. За тэгэхээр миний фейскэмний одоо юм нөрчлөгцсөн баг хэвээр тэгш үнцгтээ яг бичлэгтэн тааруулаад яан тэгээд Drova Stickman нь болох Epic 2 нь болохоор бас нэлээд хэдэн цуурлал нэлээд ч гэдэж яваас нэг 3 4 цуурлал болох нь дээ ямар ч байсан тийм баг цуурлал болж орох байгаа. Тэгээд ямар ч байсан тоглоом эхэлцгээе. За тэгэхээр намайг одоо яг одоо Stickman зур гэсэн байна л да. Хэзүүлээ тэгээд Stickman зур ээ. За Stickman зурээ. За тэгээ энэ Stickman нь болохоор бид нар баг өөрийгөө зурх юм шиг байна. Тэгэхээр хэдүүл хайраж гон гоёыг зурнаа гэж. За тэгээд намайг chapter 2 дээр олоорой гэж ингэнгээд баахан энэ хүмүүсээр ингэнгээд баахан байжлах юм байна. За тэгэхээр хэдүүл одоо ямар өөрийгөө яаж зурх вэ гэхээр хэлээсээ. Аа. Шээ. Толгоо нэг гоё зурчмархан толгоогоо. Пше. Пше, вэ чагара. Би Stickman гэхээс илүү гоё. Юу, болоогүй. GG. Зя тэгэхээр бид дахин иргэн ирсэн байна. Тэгэхээр намаг үнэхээр уушлаараа тэгээд би ерхэтэ бол ингээд санаатгүй байдлаар ерхдөө бол Stickman-ыг зурслаа. За тэгэхээр одоо хэдүүлээ дахиад өөр Stickman зуръя. За тэгэхээр хэдүүлээ одоо сайхан энэ өнгөр сайхан зурцгаая. Одоо энийг сонгож байгаа. Тэгэж шүү дан гэж зурцсан чинь бүр. Зай жагрууд нэг гоё улаан цамцтай болно гоё подолоктой. Яа, би өште зурхтай амар бо. Амьдрал дээр болох айгуул дээр. Гэш. За амьдрал дээр гайгүй шээ гэш. Аа но. Зэрэг. Тунгуут л хэдүүлээсээх одоо толгоогоо сайхан зурна. Тэ сайхан нүдтэй. Гэш. Аа зүгээр ингэ зурчээ. Тэн гутлаас их амаа зурна. Тэн гутлаа хэдүүлээ. Аа, ямар ч юмсаа. Ташаас шорт морцхан зурчих дээ энэ ч. Тэр шорто зурсан байх тэгэхээр шорто зурсан одоо хэдүүлээ хөлөө зурх тото хөл гараа. За миний гар бол нэг тийм. Одоо гарыг зурх гэж бөө юм болно энэ. Тэр яг хаа зур тоглоомдоо гэсэн орё. Яа, энэ арай биш. Арай жоохон богд хүн гартай л. За миний гар энэ. Оо, за миний нөгөө гар энэ. Одоо хөл. Оо, миний хөл энэ. За миний нөгөө хөл энэ. За тэгэхээр бид нөр өөрсдийнхөө дүрийг зурсан байна үзэгчтэй энэ тэр. Үнэхээр гоё харагдаж байна. Үу. За тэгэхээр энэ үнэхээр гоё харагдаж байна. Тэгэхээр эхэлцгээе. Воу. Хей. Оо, сайн уу? Хаа, надад нэр хэрэгтэй. За, өөрийнхөө нэг зурн нэр өг гэж энэ тэгэхээр хэдүүлээ нэг төгсөө өгөөч. Төгсөө. Аа, миний нэр аа, төгсөө. Миний нэр төгсөө гэдэг чамтай таарлцсан таатай байна. Энэ жоохон ганцаардаад байна. Аа, надад тийм санаа төрлөө. Надад нэг найз зураад өг гэж байна. Аа, одоо тэгээд ингэ дэлгэсэн дээрээ ингээд дараад намайг хөдөлгөж болно гэж энэ явуулж болно. Оо.
За за. Энд дээр ингээд зорох юм шиг байна. За тэгэхээр бид шинэ хүнийг зорох юм шиг байна. За тэгэхээр энэ дээр нь зүр одоо болохоор зүр. Оо ямар бүдүү юм бэ? За тэгэхээр бид нар найзаа зураад иргэн ирсэн мэн үзэгчтэй. Тэгэхээр манай найз манд бол энэ яа за тэгээ манай одоо насан турш юм ант бол энэ байгаа. Тэг ямар ч юм одоо. Цгээ. За найзынхаа нэрийг үгэх нэ. За энэнийг болохоор гамба аа. Гамба шээ. Джон гэж өгнө. Оо. За. Намайг Джон гэдэг. Одоо энэ авир авиг судалцгаая гэж байна. Оо. Ю. Юу, манай нэт хорон санаатай олоо яваад өчлөө. Джон. Яна араас нэгээс яваа. Сай яасан бэ гэхээр одоо манай найз байна. Энэ хавь судлаа гэж явжгаад ерхэд бол энэ одоо энэ асгарсан шингэнийг харж байгаа хэн шингэн энэ шингэн ингээ дээрээс тасгараад манай найз ингээ хорон санаатай болчин гутлаа яваад өгцөн. Одоо тэгээд түүний араас нь явцгаая гэдэг би хэлсэн байгаа. Явцгаая. Эхэ энэ дараа бүр амар хорон санаатай болцсон. Оо, номроо орчлоо. Намаа бүр ураад орцсон. Яна. Араас нь орох хэрэгтэй юу? Оо, нилээ сонирхолтой эхэлж шүү. Drawa Stickman Epic 2 The Quest to Stop John. Яа. Quest шүү. Зяагт ийхүү тоглоом нэхүү эхлэж байна. Манай найз бол ийм амар хор санаатай болсон байна. Тэгээ би болохоор энэ байна. Хаха. За зүг эхэлцгээе. Dick situation. Оо. За. Тэгэхээр би байл сайн номроо орсон чи би ингээ хүрээд ирлээ. Би болог би баг үлгэрийн ертөнцид хүрээд ирчихв үү баг. За тэгээд баар гэл үлгэрийн ертөнцид. Оо, энэ юу вэ? Харандаа штт. Оо, би харандаа авчлаа. Аа, чи анхныхаа ингээд юм юуг оллоо гэж юм. Харандааг оллоо. Тэгээд чи чи ингээд юм ногоо одоо навчны тим харандааг. За тэгээд юм өгсөн моднуудыг болохоор ингээд юм дахин амьдруулахад одоо ашиглана гэж энэ харандааг. Окей. За энэ. Энэ юу? Энэ өнө шар юм чинь юу вэ? Хаа, энэ ара. Энэ ямар гоё. Хаа, бүр навч гарч шít. Энэ ямар гоё юм бэ? За одоо яах вэ? Өште энийг. За. Зяатга энэ хаваар өөрч одоо баах юм. Йой. Үй. Юу миний юм. За сэтгэл хүчээ. За. Тэгэхээр иш. Аа, одоо юм шар харандаа хэрэгтэй гэж байна. Шар харандаг манай Джон авчиж үгүй ээ. Манай Джон үгүй ээ. Миний Джон чи яах нь энэ вэ? Төлөө түүн рүү явцгаая. Аа энэ өгсөн моднуудыг нэр амжилуулж болно гэсэн шүү дээ. Оо. Бүр холбоо зорчдаг шээ. За ямар ч байсан. Амлиулчихлаа. За одоо энэ моднуудыг амлиулаад цааш явах юм байна. За амлиулнаа. Амлиулаа. Охо. За ингээд ийш гарч чадлаа. Энэ бол одоо ян зүрийн юм байна. Оо. Оо, юу вэ? Оо, юу вэ? Чи яах юм аага? Яй. Би чамаг.
Ma. Yes, би ч юм ялч чаднаа. Надад ногоо харанда байгаа. Оо, хин бэ? Хин бэ? Зөө нэг жайл гараа төрлөө. Оо, манга магсууд манай ингээд. Оо. Оо, бүх тарайлан юмнуудыг сүйтгсэн гэж магсууд ирээд. Туслараа. Мотоотыг амтлуулж ийдрийг устгана гэж юм. За за модуудыг устгацгаа идээр муухан архнууд яй муухан архнууд ма яй оо би ухчлаа штэ ма оо за за шууд хоёр нь ухчлаа штэ за баярлаа оо хоо оо за Би ч юм тэгээ ургацсан номны чи хууцыг олч өгөө гэж яхаж өгөн ерхэд бол. Оо. Юу вэ? Оо. За ингэ бүх байшин дурсан байшингуудад хүм болго нуугдсан байсан байна. Энд нааш өрөдөр. Энд байна. Замаа. За. Оо, окей. За, хоёлоо наашра, хоёлоо илүү их мод тарна. Энэ авийг бүгдийг нь алга болгоно хоёлоо. Ижирэрэ. Ат ижирхгүй. Баярлаа гинэ. Оо, ячо би сейвлэгдсэн үү баг. За, тийм ээ. Аа, боломжтойгоорой. Воо. Нуна том ангас чин үү? Аа. Чим ната үзгэч чин үчи? Ха. Мэ. Яй. Нөхөн. Дураара. Йой. Yes, аа чи ухнэ. Чи моднуудаа хийж удаа юуч? Йоо. Хоо, надад нэг зүрх өгчих шиг байна. Йоо, би нэг хэмтэй туслаараа. Баярлаа. Аа, за ийм кристаллыг ингээ зүрхний кристаллыг авснаар өөр дөрөв дэх хэм бий болох юм байна. Аа, баярлаа. Тэр дүүргээд өгсөн. Оо, маш их баярлаа. За тэгвэл хэдүүлээ одоо ийшэл явган да. Хоо нэг бах урагцсан хэсгүүд. Аа номны урагцсан хэсэг. Аа номны урагцсан хэсэг. Оо яач вэ? Шүн олж гин, орой олж гин. Бүх юм бахан хүрээлэгчлээ. Юу болоод байна? Юу болоод байна? Ном байна. Go. А чи тэгээд ийм sketchbook авлаа тэгээд За. Тэнгэ олон зүйл үүсэж болох юм байна. Sketchbook авлаа. За ингээс аха. Нам урагцсан намны хуудсуудыг нэг нэгээр нь баг цуглуулах юм шиг байна. Тэгээ нэлээ амархан олж шүү. За, дахин хэлцгээе. Go. The Wasteland. Chapter 2. Wasteland. За. Окей. Энэ хоо шинэ харанда орлоо. Харанда орлоо. Pickaxe зург нэ. Шаарэ бүтэн байна. Арэ бүтэн. Аа, биш. Тэгвэл diamond pickaxe. Оо, энэ яг гой зурхгүй нэ би. За, энэ нэг болно. Зинкэр.
Яй. За. На пикакс нэрл гэж хин задлаар хдүүлээ. Пикакс энэ да. Чиккан гэв үнэ. Чиккан. За. Ха, манай пикаксигаараа ямар жижиг юм бэ үе. За одоо энэ пикаксаар барагт чулууг бараг эзлэх юм шиг байна да. Яй. Яй, за за гарчлаа. А За тийм энэ хүмүүстээ энэ үрээ дуусгацгаая. Тэгээд үнэхээр гоё тоглоом байгаа даа бүхэн харж байгаа байх. Тэгэхээр дараагийн эпизод маань бол цаг алгаа нь баг маргааш орно. Тэгээд хагсаа энэ хагсаа мөцөнд баг энэ тоглоом дуусгачих байх гэж бодож байна. Тэгээд бичлэг таалагдсан бол лайк мөн subscribe авчиад дараарай. Тэгээд би энэ тоглоомыг шууд хурд хурд хийгээд явна. Энэ хүн дээр хөвжөлтэй бас гоё тоглоом байгаа. За тэгээд шууд хурд хийгээд явах учраас та бүхэн application-ы бичүүлээд subscribe авчиад дараад лайк дараад хүлээж аваарай. Тэгээд баяртай үзэгчтэй peace out.